За guys. Түрүүн харин нөгөө нэг бичлэг хийж байгаад гэнэт ажилтай болоод тэгээ тэр нь тасчлаа. Одоо үргэлжлүүлж тоглож байгаа. Би энэ хоёроо угаасаа нийлүүлээд юм уу тус тусад нь оруулчихна. Бараг тус тусад нь оруулж таарах байхаа. Та нар тэгэхээр хоёр юм үзчихээр за. Хоёр дээр гоё лайк дараарай, subscribe дараарай guys. Би нөгөө бичлэг дээр нэг хэдэн subscriber live хийж болдог юм гэж харсан чинь 50 subscribe дээр хүртлээ. 50 subscribe хүртэх юм бол та нар надад комментэн дээр нэрээ нөгөө Pixel нээсэн Minecraft-ийн нэрээ болоо тэгээд Тэгээс 50 subscriber чи. Би та нарт зам гаргаад боллоо. Одоо хичээл амарсан. Сартаа бичлэг хийж байгаа хичээл гараад ганц хоёр л хийж амжих байх. Түүнээс бол хичээлтэй болохоор нэг ч тийм өдөр болгон хийж чадахгүй хаа. Амралтын өдөр бол би өдөр болгон л тоглож байгаа guys. Тэгээ нэг Лани jungle-аас явъя дөө одоо. Аймар хэцүү ядаргаатай. Гоё мөдтэй газар дээр очиж. Йоо, ашгүй нэг ор хийж болох юм даа. Яг бол guys. Би бас жоохон таниад хүрсэн юм шиг байна. Йой. Эндээ жоохон mine доош явах бол агуу олдох болов уу? Бараг олдохгүй хаад та. Уулаас доош очно. Надад бараг олдохгүй болох гэж орж ирж байна. Мод бас байгаа юм аа, бас гайгүй. За доош явах уу? Сууд юу их вэ? Оюун дээр зэвсэг хий. Оо, бас хоёр тогоож байгаа дэмрэж тоо. Тэгээд үлдснээр нь жоохон таарч ирж. За за за. Зэвсэг авсангүй юу? Авсан.. Нэг алдар хийгээд. За, бараг эндээ бараг амьдрах гээд юм биш. За, хоёр ингээ хийчихье. За, бас юу ч болох юм блэ? Нүүрс их олдвол бас инвентори дөрөв хэцүү байх аа. Блок бол хэрэгтэй, торч хэрэгтэй. Ингээд энэ модон зэвсэг хэрэггүй. Яг энэ яг болно. Хоолундаа энд ингээ хэрэгч талаар дахиад тавьчих. Тавь. Гэхдээ ойроо дуугараад байна. Oh, this. Юм арах байсан шүү. Ой, нүүрс. Нүүрс гэсэн чи. Аймар их нүүрс байна даа. За, зогсож дууссаны дараа шиднийхэн блок нэг блок гэдэг бас. Сайн нүүрс авчиж хэрэгтэй л дээ. Үргэлжлүүл доош явах юм. Бараг оо байхгүй юм шиг юм..